За сайн байцгаана уу хүмүүдэд үзэгчтэй. Монгол цагаан сарын байр зориулсан Монгол ТВ тэмцээн маань эхлэхэд бэлэн боллоо. Ингээд тэмцээнд орж байгаа оролцогчдоос бас сэтгэлийн сонсох гэж байна. За ингээд та өргө төлсөн. Аа сайн байна. Наагаан хоёр гэдэг. Тэгээд өнөөдөр амралт өдөр. Тэгээд одоо цагаан сарын байр бол чинь. Тэгээд одоо цөө өдөр ч тэгээд энэ уур Монгол хаал идчихээд төгний үтэн цад орохгүй байж энэ да. Тий. Багада ТВ тоглож байсан уу? Аа ер нь тоглож байсан шүү. Тий. Одоо ингээд ТВ-ний тэмцээн зохион байгуулж сэтгэл ер нь гоё шүү дээ. Нөгөө Монгол хүмүүс ТВ тоглолтой сонирм байх тий. Сонирм байна. Сонирм байна тий. За. ТВ тоглоно гэсэн чинь. Гайвуу л байх гэж бодож шүү дээ. Одоо тэгэл үзэн дээ. Тий. Аа нийт оролцогч нартай хандаад ер нь барцаар байна уу? Дөрүлхөр байна уу? А ер нь гайвуу явч байгаа л гэж бодож шүү дээ. Тий. Өөрсдөө ч хэр сайн байж таа. Тий. Энэгээр байна шүү дээ. Тий. Тий. Урдталтай хэдий ч аа урдталтай гайвуу явах чинь ардалтай ч гайвуу явах болтой хуцаа тайлчих юм бол тий. За би амжилт хүсье. За баярлалаа. За нийт монголчуудаагаа мэдлэг хийх шүү. За тэгээ сар шинийн минь дөргий сайхан баярцгаараа. Тий. Тэгээ энэ дугаа бас монголчуудаас сар шинийн минь тэгээ баяраараа сайхан амарцгаараа л гэж хэлээ да. За баярлалаа. За баярлалаа. За баярлалаа.